fucking cozy. You too fucking cozy, my nigga. I'm a motherfucking killer, a dope dealer. Bitch, chill out, got a pet chinchilla. Want to mean here, Ako, Kakorosa, Ako. Shit, laughing. Arthur, she punch it, getting near Karam. Be dash near deep sleigh. Oh, I'm a good at the homie, be nice. What is part of the street? Mugi got harndag. What cut is a harndag? Here is the harndag. What is part of the street? Mugi got harndag. What cut is a harndag? Here is the harndag. Нама юрин хэлэг чөшө хасла байн төгөл төр гэж тудлаж болон түү ма чалуухан бичэс тун төлөв төв барин ч зүсэн миний хөшө усан ориглоор бугари хэлэг төв засан дараа үсэртөө Читу хичээн лови гучи хэдүү Дарганха дарга болсан миний цүхий байр нь мэдүү Мани павер архан архан хүйцэн гэдүү Парламент бол гуан замын билэн мүлхний идүүр Сатаны гудан макао кэсино Хувийн нэшлигээс клайш дэрүү бадуадош Надад мэр хартай арун амтай мөдэлүүд Одо миний дош тау ото хотэлүүд Би үүр байн, миний үүр байн Миний цүүр Ага, ясцэн штэ. Хоттер нам ясцэн. Би гарцэн. 290 сонд авсан даа ёо.